Эй, сам бис үнцэртэй ашиг амжилт жан. Тэгээ та бүхэндээ амтны үрэлэн гэж үзэлнэ ингээд. Сая бас би жоохон амтны үрэлэн гэдэм байгаа. Миний амтны үрэлэн хийжтэй. Аа, бастаа. Чичгүй юм байна л да. Тэгээ манай нуур байна. Тэгээд сая энэ одоо ямар газар. Танад бол амтэн байхгүй. Амтэн чир байхгүй бах та. Энэ байгаа биш тэгвэл энийг алга болгоод алга болго. Энэ бүл бүрлэдэ шоу муу тэгш. Гатруу.